Ламка, монголчууд та бүхнээр бахархаж байна яг одоо. Гайхалтай мөч, хүн болгон нулимс туслуулан та бүхний энэ эмоцийг мэдэрч дэмжиж үзлээ. Яг одоо бидэнтэй сэтгэлээсээ хаваалцаач. Сэтгэл маш өндөр байна. Энэ бол зүүд биш. Энэ бол мөрөөдлөөсөн. Өнөөдөр бодолцоодлоо. Энэ бол маш олон жилийн хүч хөдөлмөр, баг хамт олон хүч хөдөлмөр, амар сэтгэл хөдлөж, бүр үнэхээр сагсан өмгийн эх орон нутаг болсон Америк нэгдсэн улсыг хожиж чадлаа. Талбай дээр хожиж чадлаа. Үзэгчид амар байлаа, дивжин амар байлаа. Бүр үгээр л хэлэх аргагүй, үнэхээр гоё байна. Энэ мөч, эргэн тойронд байгаа энэ олон хүмүүс ахаа цаашид 10 20 30 40 жил хэзээ ч санаанаас нь гарахгүй байх. Та энэ мөчийг юутай зүйрлэмээр байна? Энэ бол зүгээр л бидний мөрөөдөл байсан. Энэ бол зүгээр л гайхамшиг. Яг үнэхээр энэ дог би яг түрүүн тоглолтноогоос юмсан, би эх орныхоо төлөө тоглож чинь. Бид нар энэ зүрхэн дотроо тэ эх орон гэх, Монгол орон гэдэг ийм зохилох зүрхтэй болохоор өнөөдөр бид нар ялж чадлаа гэж бодож байна. Тэгэлгүй яах вэ, Ламка. Бид Америк нэгдсэн улсын шигшээ багийг хожиж, дэлхийн аварга шалралт тэмцээний шилдэг дөрвөн багийн нэг одоо болоод байна. Энэ бодит, энэ зүүд байсан ч гэсэн бид нар энэ зүүднээс сэрмээргүй байна, Ламка. Үнэхээр гоё байна. Үнэхээр гоё байна. Бүр үнэхээр гоё байна. Бүр ингээд чи би юм зүүд биш дээ. Энэ бол бодит явдал. Бүх хүмүүстээ маш их баярлалаа. Холбооныхондоо маш их баярлалаа. Ариадныхандаа баярлалаа. Дасгалжуулагч нартаа баярлалаа. Тэгээ биднийг үдийн зэрэг төрсөн бүх дасгалжуулагч нартаа, багийнхандаа, багийн арбитныхандаа, өргөсөн мөрөсгөндөө бүгдэнд нь баярлалаа. Хамтарсан бэлгэд идэх хүүхдүүдэд маш их баярлалаа. Бүр үнэхээр энэ бол бүх хүмүүсийн хүч хөдөлмөрөөр бид нар энэ өнөөдөр ингэж гарч иж амжилттай шатлаа гэж бодож байна. Маш их баярлалаа. Цэрэл хамаа, та танаа багийнхан, монголчуудын бахархал, монголчууд та бүхнээр бахархаж байна. Монголчууд та бүхэн дээр л бүх анхаарлаа хандуулж байна. Дараа дараагийн тоглолтууд нь амжилт хүсье. Баярлалаа. Дэмжиж байгаа бүх монголчуудаа баярлалаа.